Эндрийм кров шүү дээ. Энд дасцсан байна дарга. Усын их хурлын дарга хэрхэн биш үү дээ. Өнөөдөр Монгол Усын хөгжлийн банкны асуудлаар мэдээлэл, ерөнхий сайдын мэдээлэл хийхээр материал тараагдсан. Сая сангийн сайд жавхлан танилцуулда бид бүгд энэ бол ерөнхий сайдын мэдээлэл гэдэг цөөнх арт төмнийг төлөөж асуудаг ийм маш чухал усын хурлын функц. Гэтэл одоо сая тараагдсан материалаас шал зөрүү саран дээр байж байгаад ирсэн хүмүүс шиг шал өөр материал уншчих юм. Бид нэр энэ уг нь бол ерөнхий сайдын мэдээлэл 7 хоногийн өмнө ирэх ёстой. Энэ бол 3 хоногийн өмнө ирсэн. Одоо сая материалыг энэ тараагдсан материалын хүрээнд би энэ дүгнэлт унших гэж байгаа гишүүд асуулт бэлдэж байгаа. Гэтэл тараагдсан материалаас шал өөр асуултууд шал өөр мэдээлэл өгчлөө. Одоо бид нэр яах ёстой вэ? Ийм болохоор Улсын хурлын дарга энийн дараа болоод энийнд ямар үүрэг хариуцлага байх ёстой вэ? Нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь одоо энэ лавлын цөөнхийн бүлгийн гишүүдэд энэ мэдээллийг тарааж өгөө. Энэ мэдээлэлтэй танилцчихээж тодорхой хэмжээний асуулт дүгнэлт хийхгүй бол тараагдсан материал нэг өөр, ярьсан асуудал шал өөр асуудал яригдчихлаа. Ийм болохоор би энэ дүгнэлтийг материалтай танилцчихээж энэ дүгнэлтийг уншия. Тэгэхдээ энэ удаагийн ерөнхий сайдын мэдээлэл хойшлохгүй байх ёстой гэдгийг хэлье. За материал өөр болсон юм уу? Мэдээлэл гэхдээ өөр үүж олно л доо. Тэр амар хэлтэн дараа хариулах юм уу? Жохлон цай дараа хариулах юм уу?